Арай байж л төх юм. Чи яах Надад ганцхан боломжтой би гойж. Чи ганцхан боломжтой. Чи маа найзлаа гэж чи. Маа найзлаа гэж чи. Тэн тэр чи ирэхээр яах юм? Болтой. Боломж өгсөн шүү дээ. Яа боломж. Яасан. Хараа би явъя. Харчих хараа. Яасан. Шисвч. За бүгдээрээ сайн байцгаана уу? Манайха ороод ирээрээ. Би та бүхэнд нэг балиар ард нэм нэг явдалтай завхаа үхний талаар нэг тайлбар хийх гэсэн юм аа. За одоо Facebook нь одоо энэ дээр харагдаж байгаараа. За энэ Ариука гээд энэ хүн бол одоо ерөөсөө тамина итгэж болохгүй шүү заяа. Би одоо 3 4 сар үерхэд миний хөрөнгийг бүх хөрөнгийг өөрийнхөө нэр дээр шилжүүлж аваад одоо ингээ алга болц. Тэгэхээр одоо шүүхтэд аваарай гэж байгаа ш. Тийм балиар үхнүүд. Одоо дандаа ингээ их нэртэй хүмүүстэй явуулцдаг одоо. Дандаа айлын нөхрүүдтэй явуулдаг. Тийм нэг орон одоо дэрний тийм дон шиг үлдсэн. Ийм балиар үхнэ одоо энэ Facebook-ийг бүгдөө репорт хийгээрэй хүмүүс. Одоо энэ үзэж байгаа хүмүүс. Минийх болохгүй бол хинийх ч биш болгоод өгөл. Хош. Йоо л та. Чамд хилдэг үсттэй. Чи яхаараа миний ийм ноолоор ийм өөрийнхөө юм хар юмтай ууцж байгаа юм бэ? Чи энэ харалтаа ийм болцсон байж тээ миний ноолоор хувцс. Гүн наад чи хэрэгүү будаг гардгуу бодуулах гэжтэй айраа. Чи одоо юу олон юм яриад байгаа юм бэ? Би чамд хилдэг үсттэй. Заваан гэсэн юу гэсэн үг юм бэ чи? Юу гэсэн чи угаасаа заваа мэт чи зүгээр миний өгöd ороод амьдрчаа чамд юм юу тийм хэцүү байгаад байгаа юм бэ? Юу тийм хэцүү байгаад байгаа юм бэ? Миний хоолыг гударчиж хөөе. Чи тийшээ очиод яг одоо энэ хоёрыг тус тусад нь угаа заа юу? Ойлгосон уу хөөе? Би чамд юм хэлээд байгаа юм шүү хөөе. Юм хэлээд байгаа юм шүү би чамд хөөе. Юм хэлээд Яагаад байгаа юм бэ чи ч одоо? Нүүр маачлаа штэ чи. За манайха өмнөх live дээрээ би намайг зодсныхан дараа ч гэсэн би уужилсан. Энэ удаа би чадахгүй. Намайг ахисэн. Зодод гараа явчлаа. Бан. Мань одоо гараа авчих. Үй, сайн байна. Сайн байна. Нөө манай Facebook-оор бичлэг хийгээд байдаг залуу. Тийм байна. Зураг дараалчаа. Би жоох яаралтай. Чи байж шүү. Зураг дараа манай хүүхэд чам үздэг юм аа. Уучлаарай би жоох ажилтай юм гээ. Чи ч одоо жоохон олонний тайлд очихоор танаас чи юм юу болчихд юм. Яагаад Өөр болчихд юм. Та юу яриад байгаа вэ? Би гадаа ажилтай явж байна. Гээ хэлээд Чи одоо яа? зүгээр байгаа чи. Өө, зодлоо. Өө, за. За. За хүмүүсээ энэ муу урлагийнхан ийм байхгүй та нар. Наа уцаа болооч тохио байш. Урлагийнхан ингэдэг байхгүй мүү? Facebook айлаг. болооч. Та нар өө бид нар үзээгүй яаж од болох юм бэ өө яа? Одоо од болсон чи одоо ингээд бид нартэй ингэж хамаагүй харьцаж болно гэж бодоод байна уу? Хүмүүс энийг хараа нөгөө мүү бичлэг хийгээд байдаг бацаанууд чи том болчихжээ. Өөдөөс эрүүл мөрүүлийг ганц зураг даруулчих гэсэн чи өө. Ой болчихдохгүй би. Чи өө энэнийхээ оронд над зүгээр гівтж чад кино тоглоод байдаг юм чи олсон мөнгөөр эмнэлэг мэмлэг бариач чи. А? Та нар тэгдэг үстэй зүгээр гівтж чад кино тоглолцдог үстэй а? Чүмбэртэй алцганаад байгаа. Яасан бэ? Хэдэн олонний дэндүү харахаар шээш чинь гоё биш гээд юм байна. Бол тэр идүү очих юм шүү. Үгүй яриа үгүй. Нашаар. Наа чи арилаагүй шүү дээ. Энэ авир чинь байж дээ. Сайн даралтаа чи. За бүгдээрээ сайн байцгаана уу? За бит хоёр нь ингээд өнөөдөр Сайн байна уу? Нийгмийн уран сайхны киноны нээлтэнд хүрэлцэн ирээд заяа буцлаа. За тэгээд таалагдсан арай кино. Таалагдсан, ёстой их таалагдлаа. За өнөөгийн нийгэмд бол те хүмүүс одоо жишээ нь намааг юм уу те жишээ нь миний хайрыг юу гэж бол юу гэж муулаад хамаагүй ямар ч хамаагүй зураг шүүлтүргүү тавиад өнөөгийн нийгэм итгэдэг болчих. Би бол хайрыгаа тийм юм бичвэл би итгэхгүй. Би бол хайртай итгэдэг. Чи намайг тэгж бичвэл итгэх үү? Итгэхгүй штэ арай миний арай угаасаа тийм хүн биш юм чинь. Би бол их нартай хайртай үнсэн юм нэ. Тийм болохоор манай хосууд маань бас те болзохдоо нэг бол манай өсвөр үеийн залуучууд 10 жилийн хүүхдүүд маань бас энэ киног үзээсэй. А хосууд маань болцохдоо бас энэ өнөөгийн нийгмийн орсныг толдоос тий гэдэг үүднээс бид хоёр энэ бичлэгийг хийж байна. Тэгээд нийгминдээс уран сайхны кино 2 сарын 26-наас эхлээд бүх кино театраас Гарч байгаа шүү. эхэллээ. За, тэгээд бид хоёрыг дэмждэгт баярлалаа. Үнсээр баяртай.